Өдөртөө амралт өдрөө тухтай сайхан өнгөрөөж байна уу? Fact and Expert тайм хөтөлбөр эхэлж байна. Анхаарлаа хандуулна. За энэ 7 хоногийн тайм хөтөлбөрөөр бид дараах сэдвүүдийг үзэгч та бүхэндээ хүргэх болно. Шатхуун болон шахмал түлшний нөөц хангалттай байгаа учраас иргэдийг урт дараалал үүсгэн дугаарлахгүй байхыг засгийн газар уриаллаа. Гадаадын хөрөнгө оруулалтын тухай хуульд өөрчлөлт оруулж гадны иргэд Монгол улсад байнга оршин суух боломжийг нээх үү. Нүрсний үнийн өсөлтийн супер циклийг бид ашиглаж чадах уу? Нэмэлт зэргэх 3 дахь тунгийн дархлаа тогтоох үйлчлэл 99%-аас дээш үзүүлэлттэй байгаа хэдий ч иргэдийн дархлаажуулалтанд хамрагдах идэвх сул байна. Тайм хөтөлбөрийг сонгоо үзэж байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. За энэ 7 хоногт шатхуун болон шахмал түлшний хомсдол үүсгэнэ гэсэн энэ мэдээлэл иргэдийг баггүй чирэгдүүллээ. За өнгөрсөн 9 сарын сүүлээр шатхууны хомсдлоос үүдэлтэйгээр иргэд 10 гаруй хоног шатхуунд дугаарлаж ажил албаа алдаж үүнээс үүдэлтэйгээр бас зарим асуудал үүссэн байгаа. За тэгвэл энэ асуудлыг засгийн газар яаралтай авч хэлэлцсэн. За тухайн үед нь шатхууны хомсдол чухам юунаас болов? За бодиттой нөхцөл байдал юу байна? За яг энэ хомсдлоос гарах гаргалгаа юу байгаа талаар мэдээллийг олон нийтэд хүргэж энэ шатхууны хомсдол бол үндсэндээ энэ сарын ихээр хэвийн байдалтай орлуул эргэж шилжсэн. За тэгвэл энэ 7 хоногийн ихээр буюу тодруулах юм бол өнгөрсөн мягмар гаригийн оройноос эхлээд дахин шатхууны хомсдол үүсгэнэ гэсэн мэдээлэл иргэдэд очсноос болж олон нийт мөн л шатхуун түгээх станцуудад дугаарлаж эхэлсэн. За мэдээж асуудал ийхүү нөхцөл байдал хүндрэх ийм болцшгүй нөхцөл байдал үүссэн учраас засгийн газар бол мөн энэ асуудлыг яаралтай авч хэлэлцээд чухам юунаас болоод нөөц хангалттай байсаар байтал шатхуунд иргэд ийхүү дугаарлах болов гэдэг асуудлыг бол авч хэлэлцэж тодорхой шийдлүүдийг бол гаргасан. За ингээд энэ 7 хоногийн 5 гарах засгийн газрын ээлжид хуралдаанаар уг асуудлыг хэлэлцээд бодиттой нөхцөл байдал ямар байна вэ гэдгийг олон нийтэд бол танилцуулсан байна. За ер нь бол өнгөрсөн сарын сүүлээр үүссэн энэ шатхууны нийлүүлэлт багассантай холбоотой хомсдол бол хэвийн хэмжээндээ бол эргэж шилжсэн байгаа. За бүгд найрамдах хятад ард улс болоод Орос албаны улсаас шатхуун бол тогтсон хуваарийн дагуу нийлүүлэгдэж байгаа гэдгийг бол засгийн газрын зүгээс бол энэ 7 хоногт мэдэгдлээ. За тодруулах юм бол өнөөдрийн байдлаар манай Монгол улсад шатхууны 5 хоногийн ердийн хэрэглээний нөөц байна гэдэг ийм мэдээллийг бол өгсөн байгаа. Гэтэл ийм нөөц хэвийн хэмжээнд байсаар байтал иргэд яагаад ингэж шатхуунд очрлох болов гэдэг нь бас тодорхой асуудлуудаас үүдэлтэй гэдгийг энэ 7 хоногт бас засгийн газрын зарим гишүүд бол тайлбарлаж мэдээлсэн байна. За ингээд өнөөдрийн байдлаар манай Монгол улсад ер нь энэ шатхууны хэд хоногийн нөөц байгаа юм. За энэ шатхууны нийлүүлэлт урд болон хойд хөршөөс хэдийн хэр хэмжээтэй хийгдэж байгаа юм. За энэ нь хизээ манай Монгол улсад ирэх вэ гэдэг энэ мэдээллийг уулуурхай хүнд үйлдвэрийн сайд Яндон энэ 7 хоногт танилцуулсан юм аа. За өчигдрийн байдал бол бид нар аж ахуйн нэгжүүдтэйгээ ярилцсан, уулзсан, импортлогч компаниудтайгаа ярилцаад хэвийн үйл ажиллагаа бол Улаанбаатар хотод бол 5 хоногийн хэвийн хэрэглээгээр нөөц байна гэдгийг бол ярилцсан. Ингээд цаашдаа 5 хоногоор бол 2-3 хоног яваад цаашдаа 6 хоног, 7 хоног, 8 хоног гээд тэгээд явандаа бол 10-аас 14-өөс болохоор бол ингээд нөөц маань 10 хоног, 12 хоног гэдэг өсөд явах хэрэгтэй. Яагаад гэвэл Оросын албаны улс 10 сард бол 54 мянган тонн газрын тосны АИ92 маркийн бензинийг нийлүүлэх ёстой. За мөн өчигдөр бол жишээ нь урд хилээр замын үдээр орж ирсэн 58 вагон. Өнөөдөр бол 8 вагон наашаага явж байгаа. 50 вагон болохоор бол шингэн төв шилжүүлэн ачах байгууламж дээр шилжүүлэн ачигдж байгаа. Энэ бас өнөөдөр наашаа гарна гэсэн үг. Тийм учраас бол хомсдол үүсээгүй зохиомжтой хомсдол бий болохыг л оролцсон гэж хэлж болж байна. За уулуурхай хүнд үйлдвэрийн сайд Яндон бол энэ шатхууны хомсдол үүсэх ямар ч ийм нөхцөл бол бүрдээгүй. Урд болон хойд хөршөөс нийлүүлэлт хэвийн хийгдэхээр төлөвлөгөө графикийн дагуу бүх ажлууд бол явж байгаа. За шатхуун ачсан галт тэрэг бол манай Монгол улсад орж ирэх хуваарийн дагуу наашаа гарсан гэдэг ийм мэдээлэл бол инхүү өгч байна. За тэгвэл сая уулуурхай хүнд үйлдвэрийн сайд Яндон бас
мэдээллийнхаа төгсгөлд нэг зүйлийг хэлсэн нь нэлээд анхаарал татсан. Өөрөөр хэлэх юм бол шатхуун хомсдох ямар ч нөхцөл бол бодитоор бүрдээгүй. За харин энэ шатхууны хомсдол үүсгэх гэсэн ийм оролдлогыг зарим одоо импортлогч аж ахуйн нэгжүүд бол хийсэн байх магадлалтай гэдгээ бол хэвлэл төгсөн ярилцлагатаа тэрээр дурдсан байгаа. Тийм учраас энэ асуудлыг бас тодорхой хэмжээнд хуулийн байгууллагад өгч шалгуулна. Ямар учир шалтгааны үүднээс шатхууны нөөц ингэж хангалттай байсаар байтал зарим импортлогчид шатхууныг одоо зохиомлоор ингэж хомсдол үүсгэх ийм нөхцөл байдлыг бүрдүүлж иргэдийг чирэгдүүлж байгаа вэ гэдгээ бол шалгуулна гэдгээ бол мэдгдсэн байна. За тэгвэл яг энэ юунаас үүдэлтэй ийм одоо мэдээллийг уулуурхай хүнд үйлдвэрийн сайд ямдан хийсэн бэ гэдг нь энэ 7 хоногт бас зарим хэвлэлээр гарч бичигдэж эхэлсэн байгаа. За энд бол тодорхой бас шалтгаан байна. За Монгол улс тэр дундаа засгийн газар бол үндсэндээ 2020 оны 4 сард Эрч соёл гэдэг төрийн өмчит компани болон за Роснефть компанитай хамтарсан энэ хөв нийлүүлсэн компаниг бол байгуулсан ба. За энэ Эрч соёл гэдэг компани ямар үүрэгтэй вэ гэхлээр Монгол улсад онгоцны түлш бол нийлүүлэх ийм одоо гэрээ контрактыг байгуулад за энэ зорилгоор бол энэ Эрч соёл гэдэг компани бол байгуулагджээ. За энэ компани ингээд байгуулагдсаны дараа за үндсэндээ энэ компани байгуулагдсанаас болоод зарим одоо нэр бүхээр шатхуун импортлогчид өөрөөр хэлэх юм бол засгийн газрыг за шантаачлах замаар энэхүү шатхууны зохиомл хомсдол үүсгэхийг оролцсон байж болзошгүй гэдэг энэ мэдээлэл бас энэ 7 хоногт гарлаа. Өөрөөр хэлэх юм бол өнөөдөр бас энэ онгоцны түвшийг нийлүүлдэг монопол энэ импортлогч нэр бүхий компаниуд бол бий. За эдгээр компаниуд за яг өнөөдрийн хүртэл бол энэ онгоцны түвшийг бол Монгол улсад нийлүүлж за тэндээс бас тодорхой хэмжээний ашиг олж байгаа. За тэгвэл өнөөдөр яг энэ асуудлыг төр өөрөө хариуцаж за энэ онгоцны түвшээ бол төр өөрөө нийлүүлдэг баяа гэдэг энэ үйлдвэрийг бол байгуулснаас болоод за яг энэ бизнесээ алдсан энэ нэр бүхий компаниуд одоо засгийн газрыг шантаачлах замаар энэхүү шатхууны зохиомл хомсдол бол үүсгэсэн байж болзошгүй гэдэг энэ мэдээллүүд бол гарч ирсэн. За энэ мэдээлэл юугаар нотлогдож байна вэ гэдгийг үзэж та бүхэнд одоо танилцуул. За өнгөрсөн 7 хоногийн мигмар гаргийн орой цахим сүлжээнд бол нэр бүхий шатхуун импортлогч компани гүйцэтгэх захирлын тушаал гэсэн энэ одоо үзэж та бүхний харж байгаа албан бичиг бол төгсөн. За үүнээс болоод олон нийтийн дунд бол шатхууны хомсдол дахин үүсгэнэ гэдэг энэ одоо мэдээлэл очиж за ингээд иргэд бол шатхуун түгээх станцуудын гадаа бол урт дараалал үүсгэж банкад үргэхээр ингэж очрлож эхэлсэн байна. За энэхүү одоо энэ бичгээр харагдаж байгаа. За Орос улбаны улсын Роснефть компаниас нийлүүлэгдэх ёстой. Энэ шатхууны нийлүүлэлт бол хуваарийн дагуу хийгдэх боломжгүй болсон учраас за энэ одоо тушаалд дурдсан нэр бүхий шатхуун түгээх станцуудаар зөвхөн иргэдэд шатхуун олгоо гэдэг ийм одоо тушаал шийдвэр бол гарсан байна. За өөрөөр хэлэх юм бол өдөрт нэг шатхуун түгээх станц 150 мянган литрт одоо шатхууны хэрэглэгчдэд олгох хувь хэмжээг бол барьж үйлчлээ гэдэг ийм шийдвэр бол гарсан байна. За энэ асуудал инхүү гарсан. За энэ бол магадгүй одоо хардаж болох нэг үндслэл нь энэ нэр бүхий компани за энэ онгоцны шатхууныг бол Монгол улсад нийлүүлдэг. За энэ бизнесийг нь за төр бол мэдлэлтэй авахар ингэж одоо 2020 оны 4 сард Эрч соёл гэдэг компанийг байгуулсан нь өөрөө одоо бас энэ хоёр талын ашиг сонирхол энэ шатхууны хомсдлоор илэрч энэ цэг дээр бол огтлцсноос болоод за импортлогч компаниуд бол энэхүү шатхууныхаа одоо хязгаарлалтыг хийх энэ нөхцөл байдалд бол үндсэндээ хүрсэн байж болзошгүй гэдэг энэ хардлага бол бас олон хүнд бол байгаа. За энэ асуудлыг ч гэсэн одоо ер нь бол шалгах ёстой гэдгийг бас энэ 7 хоногт засгийн газрын хэрэглэх газрын дарга нямд орж бол бас мэдгдсэн байна. Яг өчигдөр барааны тэр сод Монгол дээр яригдсан асуудал хийгдсэн асуудал бол дөнгөж өнөөдөр хэвлэлээр гарч яригдж шít. Энийг бол судлах асуудал. За энэхүү засгийн газрын хэрэглэх газрын дарга нямд оржийн хувьд бол яг энэ сод Монгол компанитай холбоотой энэ асуудлыг бол шалгах ёстой гэдгээ бол мэдгдсэн. За энээс өмнөх өдрийнх нь одоо уулуурхай хүнд үйлдвэрийн сайд Яндонгийн одоо хэвлэлд өгсөн ярилцлагад бол ер нь энэ зохиомл хомсдлыг үүсгэх энэ нөхцөл байдлыг бол за зохион байгуулалтаар ингэж бүрдүүлсэн байж болзошгүй ийм асуудал байгаа учраас за энийг бол хуулийн байгууллагаар шалгуулна гэдгээ бол тэрээр мэдгдсэн байгаа. За өнөөдөр энэ 7 хоногт бол яг ямар компанийг одоо
яагаад энэ шатхууны хомсдлыг зохиомлоор бий болгосон гэж үзэх үндэслэл байгаа гэдэг энэ асуудлаар одоо хуулийн байгууллагад өгч шалгуулсан гэдэг ийм мэдээлэл бол гарахан бидэнд бол алга байна. За энэхүү шатхууны хомсдол бол үүсэх ийм нөхцөл бол бүрдээгүй. За нөөц бол 5 хоногийн нөөц байгаа. За дээрэс нь шатхууны нийлүүлэлт бол үндсэндээ хэвийн горимдоо бол шилжсэн. Урд олон хойд хөршөөс авах ёстой энэ шатхууны нийлүүлэлт тогтсон хуваар графикийн дагуу бол манай Монгол улсад бол хийгдэж байна. За өнөөдөр 5 хоногийн нөөцтэй байгаа ч гэсэн цаашид бид бол энэ шатхууны нийлүүлэлтийг за энэ нөөцийн хэмжээг бол 30 хоногийн нөөц цаашлаад 3 сарын одоо нөөц бүрдүүлэх энэ зорилтыг бол тавьж ажиллаж байгаа. За тийм учраас яагаад тэгэхээр мэдээж одоо энэ болцшгүй ийм одоо импортлогч орнууд хязгаарлалтаа хийх юм бол эрсдэл үүсэж байгаа учраас ер нь 3 сарын нөөцийг бол цаашдаа төр бүрдүүлье гэдэг импортлогчдод шаардлага тавих замаар гэдэг энэ асуудал бол үүнээс улбаатаагаар ингэж бол хөндөгдсөн байгаа. За энэхүү ямар ч байсан шатхууны нөөц хангалттай нийлүүлэлт хэвийн байгаа учраас иргэд одоо шатхуун түгэх станцуудад дугаарлахгүй байхыг бол засгийн газар уриаллаа. За энэ 7 хоногт бас засгийн газрын хуралдаанаар яригдсан нэг асуудал бол энэ шахмал төвшөнтэй холбоотой асуудал. За шатхуундаа ойчролж дуусаад монголчууд шахмал төвшөндөө бол ойчролсон энэ дүр зураг болвол за түрүүчийн 7 хоногт бол бас нэлээд олон нийтийг бохомдуулсан ийм одоо асуудал бол болсон. За энийг бол зайлшгүй шийдвэрлэх бол шаардлагатай. За Монгол улс одоо агаарын бохирдлыг бууруулах чиглэлээр засгийн газар одоо энэ сайжруулсан шахмал төвшийг иргэдийн хэрэгцээнд нийлүүлээд үндсэндээ 2 жилийн хугацаа бол өнгөрч байна. За түүхийн нүүрсийг халж сайжруулсан шахмал төвшийг одоо хэрэглээнд нэвтрүүлснээр агаарын бохирдол бол тодорхой хэмжээгээр буурсан уу гэвэл буурсан. Ийм одоо сайн үр дүнд бол бид хүрч чадсан. За гэтэл яг энэ халгаалтын улирал эхэлж байгаа энэ үед нөгөө шахмал төвшнийхаа хэрэглээг төр одоо бас тодорхой хэмжээнд хязгаарласан. За эсвэл одоо нөөцөө бүрдүүлж чадаагүй юу гэх мэтчлэн олон асуудал бол эндээс урган гарсан. За ингээд үүнээс болж иргэд бол шатхуунаасаа дамжаад шахмал төвшөндөө бол ойчрсан энэ дүр зураг бол бас үүссэн байна. За тэгэхээр энэ асуудлыг бол бас яралтай шийдэх зорилгоор засгийн газар энэ асуудлыг авч хилэлцсэн. За яагаад энэ асуудал одоо үүсэх болсон гол шалтгаан нөхцөл бүрдвэ гэдэг дээр бас тооцоо судалгааг хийж гаргасан байна. Өөрөөр хэлэх юм бол өнгөрсөн оны өдийд цагаагаар бас харьцангуй дулаахан байж. За тийм учраас үндсэндээ энэ шахмал төвш борлуулах цэгийн тоогоо үе шаттайгаар одоо ингэж нэмж явсан ийм одоо асуудал бол байна. За гэтэл өнгөрсөн оны яг өдийтэй харьцуулахад өнөөдөр бол гадаа бас цагаагаар байдал бол бас нэлээд сэрвэлсэн шөндөө бол хасах хэмтэй хонж байгаа. Тийм учраас тэр хорооллын айл өрхөө зайлшгүй одоо гал түлэх ийм шаардлага бол зүйсээр тавигдчихж байгаа. За ингээд гал түлэх гэхлээр нөгөө нүүрс нь бол иргэдтэй хүрдэггүй. За ингээд борлуулалтын цэгүүд дээр нүүрс авахаар очролж байгаа иргэдийн энэ урт дараалал бол үүссэн нь өөрөө бас асуудлыг нэлээд энэ өндрөө ахуулж засгийн газрын түвшинд ярих хүртэл бол хэмжээнд хүрсэн гэдэг нь бол нэгэнт ойлгомжтой болж байна. За шахмал түвшний цэгийн тоог одоо яагаад ингэж өнгөрсөн оны мөн үетэй харьцуулсан бэ гэдэг мэдээлэл үзэгч таах хүндээ бол хүргэхэд ийм байна. За үндсэндээ засгийн газар за яг энэ шахмал түвшийг борлуулж эхлээд за халаалтын яг эд хүүтний улиралд бол 600 цэгээр дамжуулан өнгөрсөн жил энэ шахмал түвшийг бол иргэдэд борлуулж байсан юм. За гэхдээ шууд одоо энэ 600 цэгээ нээч хийгээгүй. За тодорхой хэмжээнд энэ агарын хэмтээ уялдуулаад цагаагаар гадаа хүүтрэх тусам болвол цэгийнхаа тоог бол үе шаттай ингэж нэмж явж байсан. За харин өнгөрсөн онд бол өдийд бас харьцангуй дулаахан байсан учраас шахмал төвш борлуулж байгаа цэгүүдийг бол тодорхой хэмжээнд цөөн тоогоор нээж ажиллуулж байсан нь өөрөө яг энэ графикийнхаа дагуу энэ жил шахмал төвшний цэгийн тоог нээсэн хамгийн том алдаа болж иргэд одоо ингэж шахмал төвшөнд ойчрлоход хүргэсэн ийм нөхцөл байдлыг бол үүсгэсэн. За тийм учраас энэ асуудлыг бол яралтай авч хэлэлцээд ер нь бол шахмал төвшний цэгийн тоог яг өнөөдрийн байдлаар бол 420-д бол хүргэсэн гэдэг энэ мэдээллийг бас энэ 7 хоног салбарын сайд нь бол өгч байсан. Сайжруулсан шахмал түвшний гэр хорооллын хувьд бол ханган тасалтайгүй гэдгийг би аль биесээр хэлье. Би энэ баасан гарагт сайжруулсан шахмал түвшний нөөцийг сэтгүүлчтэйгээ явж үзүүлье гэж ингэж бодож байгаа. Та нар минь цаг зав байвал оролцоорой. Өнөөдрийн байдлаар миний түрүүний хэлдэг 71 мянган тонн сайжруулсан шахмал түвшийг нийслэлийн 6 дүүргийн 57 агуулгад бид нар хадгалсан байгаа.
Дээр нь манай хоёр үйлдвэрлэл хэвээ явагдаж байна. Үйлдвэрлэлээс хэрэглээ давбал нөөцөөс хангадаг ийм л зарчимтай ажилласаар өнөөдөр хүрсэн. Энэ жил ч гэсэн тэгжил ажиллана. 420 цаг дээр өнөөдөр ямар нэгэн дараалал хүндрэл гараагүй байгаа гэдэг мэдээлэл би авч байгаа. Би өчигдөр өөрийн биеэр тэр хороолоор явж шалгасан. Сайжруулсан шахмал түлшийг борлуулдаг цэгийг гаднаа гарын температураас хамаарат бид нар бол үе шаттайгаар 600 хүргэдэг юм. Бид нар саяын одоо дараалал үүссэн өдрүүдэд сайжруулсан шахмал түлш борлуулах цэгийн тоог өнгөрсөн оны мөн үед тогтооцсон байсан алдаа болсон байна. Тийм учраас бид нар сая дараалал үүсэж хүндрэл гарангууд шуурхаа 2 өдрийн дотор нэмсэн байгаа. Мэдээж одоо бид нар бүх юмыг тооцох ёстой. Гэхдээ одоо энэ дээр яхааргүй алдаа гарсан, иргэдээ чирэгдүүлсэн. Одоо ахиж ийм алдаа оноо гарахгүй байхаар хичээж ажилланаа. За ийхүү шахмал түлшний борлуулалт яг өнөөдрийн байдлаар бол хэвийн болсон. За 420 цэгээр хамгийн сүүлд одоо өгч байгаа мэдээллээр 420 цэгээр энэ шахмал түлшийг бол иргэдэд борлуулж байгаа учраас одоо ямар нэгэн байдлаар иргэд одоо шахмал түлш авахар дугаарлаж ойчрлож энэ хонж өгөх бол шаардлага байхгүй гэдэг ийм одоо зүйлийг бол холбогдох мэргэжлийн байгууллагуудын зүгээс бол хэлж уриалж байгаа. За дээрэс нь энэ 7 хоног засгийн газрын хуралдаанаар яг энэ шахмал түлштэй холбоотой энэ алдаа дутагдал гарсан учраас засгийн газрын хэрэглэх газрын дарга нямд оржоор одоо ахлуулсан энэ ажлын хэсгийг бол байгуулсан байна. За энэ ажлын хэсэг бол яг энэ шахмал түлшний нөөц бүрдүүлэх, за иргэдэд одоо энэ шахмал түлшний нийлүүлэлтийг хэвийн одоо хүндрэлтгүй, чирэгдэлгүй хүргэх энэ ажлыг бол зохион байгуулж мэргэжил арга зүйн удирдлагаар хангахаар ийм одоо үүргийг хүлээгээд нийслэл хотцоор бол ажилласан. За энэ 7 хоногт одоо нямдар сайдаар ахлуулсан энэ ажлын хэсэг бол за бас нийслэл хотцоор бол ажиллаад за тодорхой үүрэг чиглэлүүдийг бол нийслэлийн удирдлагууд бол өгсөн байгаа. За яг энэ халаалтын уйлдрал эхэлж байгаа энэ үед одоо түлшээр нэрэгдээ ингэж тасалж чирэгдлийг дахин үүсгэхгүй байх чиглэлээр за ер нь бол холбогдох ажиллаар үтсэн хүмүүс нь яралтай арга хэмжээ авч энэ дээр одоо байнгын хяналт тавьж бол ажиллаа. Ялангуяа энэ иргэдийн төлөөлөгчдийн хуралд бол сонгогдсон энэ төлөөлөгч нар бол энэ асуудлыг онцгойлон одоо хариуцаж ажиллаа гэдэг энэ үүрэг чиглэлийг засгийн газрын хэрэглэх газрын дарга нямд орж өгчээ. Хот дээр нэг ажлын хэсэг дүүргийн юутай орлогч нарын бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг байгуулад дүүргийнхаа засаг даргын захирамжаар дахиад нэг ажлын хэсэг байгуул. Тэгээд тэр дүүргийн хурлын төлөөлөгч албаны холбогдох хүмүүс оролцуулаад энэ цэгүүд тэр ажлын хэсгийнхаа гишүүд хувааж өгöd ойлгосон уу? Ингээд өдөр болгоно өглөөр 2-1 удаа очиж энэ юмныхаа нөхцөл байдлыг хэвийн болтол нь хяналт тавиа. Энэ жил ер нь дэндүү хариуцлагагүй л байна шүү дээ. Айл хэдийн энэ сонгон шалгуулалтыг хийгээд дуусчихсан 8 сар гэхэд дээлэх ажил бэлэн болчихсон. Хөөдрөнгөд сүлжээнүүд ажил болоод эхэлчих байтал яагаад ингэж удаад байт. За шахмал түлшний хувьд бол ийхүү одоо нийлүүлэлт хэвийн болсон. За дээрэс нь шатхууны нийлүүлэлт ч мөн одоо хуваарийн дагуу хийгдэж байгаа учраас энэ дээр ямар нэгэн одоо хомсдол үүсэх үе гэдэг энэ болгоомжлол одоо иргэдэд бий болж үнээсээ үүдэлтэйгээр за урт очир дараалал үүсгэж шүн дөлөөр одоо шатхуун авахаар очрлох ийм шаардлага бол байхгүй гэдгийг засгийн газар одоо энэ 7 хоногт уриаллаа.